За, за, тэтгэн оройо те. Барал. Тэ оройоч яриа болчих шиг байна. За, уучлаарай. Тэгээд шуурхай. За, Монгол мөрөөдөл гэж байд юм уугүй мэдэхгүй байна. За, Америк мөрөөдөл гэж байна. Гатад мөрөөдөл гэж би болчих юм шиг байна те. Тэгэхээр юу хэлэх гээд байна вэ гэхээр за, өмнөх засгийн газар бол бас ажиллаад ингээ байгаа. Та өөрөө тэр засгийн газарт нь байгаад ер нь коронавирус гэдэг юмыг бид нэр алдчихлаа. Тэгээ алдаа хүлээгээ, хариуцлагаа хүлээгээд ингээд огцорчлоо. За, та хүмүүс маань баг хагас нь ороод ирчих шиг байна буцаад. Энд дээр бол арчлын намын бүлэг бол хийсэн ярьсан тий, ингэж байж болохгүй гэдэг. А нөгөө талаар бол за, өмнөх ерөнхий сайдын хувьд би өөрөө тангараг ургасан офицер хүний хувьд бол үнэхээр офицер шиг байж чадлаа. Хариуцлагаа хүлээж чадчихжээ. Хэлэх ярих юм ба хэлж ярьж чадчихжээ. А нөхдөө орхисонгүй ингээд гарчлаа. За, бас өмнө шадар сайдэр ажиллаж байсан тэр Содбаатрийн бидний стратеги зүв байсан гэдэг чинь зөв шүү. Сүүлийн 2-3 хоног бол коронавирусыг алдчихлаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бол коронавирусын яам, тэмцэх яам гэж байгуулад орж ирэх хэвээр. Коронавирустай тэмцээд энийг одоо нэг тийш нь болгох ийм бүтц хийгээд орж ирэх болов уу гэдээ ингэж бодсон чинь та нарт тэгсэнгүй. Тэгэхээр тэр алдаан дээрээ дүгнэлт хийхгүй л байна л да. Энийгээ бодоорой. За, нөгөө талаар бол Монгол улсад бид нэр арчилсан нийгэмд явж байгаа. Арчлын төлөө явж байгаа. Арчилсан нийгэмд амьдрах хэрэгтэй. За, арчилсан нийгэмд амьдрахаар яадгүй хэр та ингээд би нэг 80 хон залуу хүн ингээд сайхан амьдраад ингээд амжилт олж байна гэж ярьж байна л да. Яг тань шиг адилхан энэ Монголд бүх бүх хүмүүс тийм амжилт олох хэвээр. Бус залууч бол. Өөр өөрийнхөө гвшилд, өөр өөрийнхөө чиглэлд. А гэтэл яг хойц солонгош болчих гээд байна л да. Ким Жон Ун гэл тэр хүн дээр байгаад байдаг. Бус хүмүүс нь гिचүү амьдраад байдаг. Тийм нийгэм рүү явж болохгүй. Энийг одоо зас залруулах хэвээр. Ийм хүлээлт байгаа. Энэ арчилт бол одоо тийм л байх хэвээр. Тэгэхгүй бол одоо баахан хүмүүс уултраар явддаг, альбан тушаалт намаар явддаг, тийм хүмүүс амжилтанд хүрдэг. А өөр өөрийнхөө салбараар хөөцөлдөөд ингэ явсан тэр залуучууд маань амжилтанд хүрдэг үү? Тэр нийгэм рүү сүүлийн 4-5 жил явж таа шүү. Энийг зас залруулна гэдэг ийм найдвар байна. За, нөгөө талаар бол одоо сүүлийн үеийн сэтгүүлчэд энэ entertainment, энэ одоо сүлжээгээр тий, энийг одоо ашигласан, энийг гисэн ийм хүмүүс одоо улсын их хурлын гишүүн болдог. Ийм хүмүүс сайд болдог. Ийм чиглэл рүүгээ яваад байна аа. Баахан таригт толгоо угаагаад байдаг. Нэг л тэр хүмүүс амжилт толоод ийм сайхан амьдраад байгаа юм шиг тий харагдаад байдаг. Тэгээ нийгмээрээ болохоор болохгүй бүтэхгүй байдаг. Ийм юм байна аа. Энийг одоо засалруулах, энэ чиглэлд ажиллах ёстой шүү. За, би хэллээ тий, коронавирусын эсрэг яа тэмцэх юм бэ? Энийг яаж ялах хэвээр юм бэ? Энэ талаар та хариулт өгөөрэй. За, нөгөө талаар бол одоо би энэ дархны замыг байгуулах гэж одоо гिचнэ удваа. 300-400 км зам байна шүү дээ. Тэгтэл за, нөгөө муу хэлээд байдаг. Бид нар ч одоо тийм арчилсан нам чи entertainment хийхгүй маа л да, юм л да. Ажлаа гэл явцдаг. За, манай ганц сүх сайтын үед 2 жил ажилласан баг. 2500 км зам тавьчихсан. Тэгэхэд дархны зам байхгүй одоо. За, галтар сай. За, 1 минут. Амгаш. Галтар сай тэр замаа хийцээ оруулах юм тийм ээ. Ингээ дахиад сонгогдоод ороод ирж байгаа сайн байна. За, Нямбаатар сайд бас хилчээрээ тий. Та өнөөдөр албан тушаалтны хөвд энэ сууж байгаа бах. Та ч одоо үй бас айхтар мэдгэл хийдэг хүн. Тэр одоо зүүн жигүүрээс ингэж ял өгдөг ийм байдаг гэл ийм ярилээ. Хэрв та гүтгэж байгаа бол та шийтгүүлэх ёстой. Энийг ямар үнцлэр юу ярьж байгаа нэ? Тэрийг тайлбарлаарай. Өмнө одоо би ярьж байгаа та тайлбарлаагүй явцсан. За, нөгөө талаар бол одоо энэ улс орны төлөө бид нэр ингэж зүтгэнэ. Та бүхэн маань ингэж ийм боломж олдож байна. Ингээ ажиллаараа, ингээ хамтраад ажиллана, явна. Тэгээд би бас энэ
хөрөн сүх сайдын энэ эрчим хүчний яамны сайдын үед тэмдэглээд хэлэхэд бол тэр маш зөв шийдвэр байсан. Юм болгоныг бидний харуулах албагүй. Тэр эрчим хүчний дулааны цахилгааны шийдвэр ингэсэн коронавирус үед. За үг хэллээ.